Сууж болно. Зүгээр нөгөө хойш нь хөлөө яагаад суудаг те. Хамраа цэвэрлээд. Заримдаа бол гайгүй, заримдаа бол бүр өчигдөр бол хорстол яасан. Харин нөгөө арьс нь хураалаач. Харин гайгүй яа. Мараал. За. Нүдээ тэгэхээр уужаа амьсгалаар араар амьсгал амьсгална. Суудлын хэсгийг мэдрээд нурууны нугалмыг эхэлцлээд суугаад. За, анхаарлыг гарч байгаа амьсгалын чимээн дээр төвлөрүүлээд хамраар гүнзгий амьсгалаад хамраар гаргахдаа хоолой муухайгаар шахаад, за, хүрхэрч байгаа юм шиг тийм чимээ гаргаад амьсгал. За, уужаа амьсгална, мэдрэлийн системийг тайвшруулна. За, хичээл эхлэхийн өмнө биеийг дотроос нь бага зэрэг халаана. За, хичээлийн өмнө хийснээр аль болох богино хугацаанд одоо цагтаа төвлөрөх боломжтой болно. Дараа нь амьсгалын замыг халаан цэвэрлэж, за, мөрөө жоохон хойшлуулъя ташааны харалтаа. Мэдрэмж урагшаагаа суугаад хэвлээ дутаад. За, одоо эндээс бастрика амьсгалын дасгал 15-аар 3 удаа ер нь амьсгал аваад гарыг дээш нь өргөхдөө өргөөд амьсгалыг гаргахдаа хүчтэй гарыг доош нь болгоно. За, нүдээ аньж болно. Хамраар амьсгал аваад хамраар хүчтэй гаргана. Капалабатигаас ялгаатай амьсгалаа аваад Капалабатаар шууд гаргаа явдаг. Дараа нь Капалабати бас хийнэ. За, өөртөө эвтэйхнээр сууж болно. Яавал эвтэйхэн бэ? Тэгэхээр шагаан гайгүй бол за ингэж сууж. За, нүдээ аниад нэг удаа урт гүнзгий амьсгал аваад гаргаал. Эхний тойрог бол амьсгал аваад гар тийшээ. 9. Хэд билээ? 15. За, амраад. За, дунд нь паузлж байгаа хугацаанд за толгой эргэх, хамар шархирах. За, зарим хүн цээж хөндүүрлэх, дотор муухайрах шинж тэмдгүүд илэрдэг. Зүгээр ажиглаад амьсгалаа уртаад удаанаар гаргана. За, бастрик амьсгалаас өглөө хийснээр хүнийг сэрээн. За, орой унтахаас өмнөх бусад үед хэзээ ч хийж болно. Залхуу хүрсэн, ноцоорсон үедээ хийж болно. За, цусны даралт өндөр байгаа тухайн хүмүүст хийхгүй, жирэмсэн хүмүүс хийхгүй гэж зөвлөдөг, бусдаар хийж болно. За, хоёр дахь тойрог явлаа. За, усаа хийхээр гарахгүй байгаа юм шиг. Харин тий. Бас Амьсгалаа хийхээр гардаг. Тэгэхээр Капалабатын адилхан хурдан хурдан ингээд хамрын ингээд юм маш их цэвэрлэгддэг. За, дахин тайвшраад гүнзгий амьсгал хамраар аваа.. Гурав дахь тойрог явлаа. За, зүрхний цохилтоо ажиглаад маш их ирж байна уу? Маш зэрэг амьсгалын дасгал хийсний дараах мэдрэмжээ ажиглаа. За, үргэлжлүүлээд хөлөө завилаад сууж болно. Эвтэйхэн болон бие сууж болно. Капалабати амьсгалын дасгал. За, 30-аар 3 тойрог хий. Гүнзгий амьсгал аваад удаан гаргах. Эхний тойрог явлаа. Амьсгалаа хүчтэй хамгаар гаргахдаа хэвлийг хойш нь хүчтэй татна. За, толгой эвэх, дотор муухай арга, сэж хөндүүрлэх, хамар шархирах, за шинж тэмдгүүдийн хэвийн капалабати амьсгалын дасгалыг тогтмол өглөө ходоод хоосон үүд хийснээр ходоодын галыг сайжруулна, гөрүүлцэх хөдөлгөөнийг сайжруулна, хоолны шингэц сайжирна. Хэвлийн дотор өөх багассанаар хэвлийн дотроосоо гал барчих боломжтой. Ходоод дүүрэн үед хийхгүй, жирэмсэн хүмүүс хийхгүй, цусны даралт өндөр үед хийхгүй. Хоёр дахь тойрог явлаа. Биеийг маш сайн хоргоужуулдаг. Ялангуяа амьсгалын замыг хоргоужуулж хүнийг сэрээж өгдөг. Гүнзгий амьсгал авч гаргахдаа за дотор бужигнасан тэр мэдрэмжийг тайвшруул. Гурав дахь тойрог явлаа. Арай нэг хурдан. Үргэлжлүүлээд наади шодхона нуруугаа хэцлээд хэвлий давсаа орчмыг чангалж мэдрээд суудлын ясыг мэдрээд анхаар сүүдлээс зулай орой хүртэл нэг шугам мөрийг чихнээс холдуулаад далын хоорондох булчинг чангалж мэдрээд цээжийг нээн. Гүнзгий амьсгал хамраар аваад хамраар алгуурхан гаргая. За, наади шодхона явлаа, гүнзгий амьсгал авлаа. Зүүн хамрын нүхээр гаргалаа. Эрүүгээ бага зэрэг доош. Аваад. Хамаг битүү өөртөө байвал заавал хамаг чадлаараа гүнзгий авахгүй, өөртөө тухтайгаар хоёр хамрын нүхийг илчлээд амьсгал. Амьсгал ав. За, сүүлийн тойргоо хийгээд зүүнээрээ гараа хамтдаа үсэ. Гарыг суллаад нуруугаа цэгцлээд. За, аяагийн бүтэн амьсгал. Хамраар гүнзгий амьсгал аваад удаан гаргана. За, энэ удаа тоолохгүйгээр өөрөө боломжит гүнзгий авч чадах хүртэл гүнзгий аваад хамгийн боломжит удаан гаргаж чадах хүрээгээрээ удаан гаргаад буушгин дахь бүх аваараа хоослоод гаргана. За, энд хамгийн сайн гүнзгий амьсгалуулах арга нь болохоор амьсгалаа анзаар. Амьсгал орж байна, орж байна, орж байна, орж байна, мэдрээ. Амьсгал гарч байна, гарч байна, гарч байна, гарч байна. Амьсгалтайгаа хамт ороод хамт гарах. Гүнзгий амьсгал хий гэж бодохгүйгээр анхаарлыг амьсгал авч байгаа дээрээ төвлөрүүлснээр нэг мэдэхэд бодол өөр тийш явж чинь эргээл амьсгалыг анхаарлыг амьсгал дээр аваад амьсгал орж байна, орж байна, орж байна. Амьсгалыг гарч байна. Би яг гарч байхдаа энэ хамт байна, мэдэрч байна гэхээр ямар ч сарнил үгүйгээр анхаарлыг амьсгал дээрээ төвлөрүүлнэ. За, энэ нэг төрлийн mindfulness, за буддизмын бүх төрлийн бясалгалуудын нэг хэсэг байдаг амьсгал дээр төвлөрөх. Амьсгал авахдаа нааны гэрэл цэвэр аваар өөрт хэрэгтэй эрчим, энерги, прана үйл сайхан бүхнийг нарны гэрлээр төсөөлүүлж өөрөө бие рүү оруулна. Амьсгалыг гаргахдаа нэгэнт таны сайн сайхны төлөө үйлчлэхгүй байгаа тэдгээр сөрөг бүхий л зүйлсийг биеэсээ гарган чөлөөлө. За, хэвийн ердийн өөрийн амьсгалаар амьсгалаа. Нэг удаа ум тайвнаар уншаад хичээлээ эхэлье. Хамраар гүнзгий амьсгал авлаа. За, нүдийг зөөлөн нээж болно. Баруун чихээ баруун нүх рүү ойртуулаад зүүнээс нүдээ анайтай хэвээрээ байж болно. 3 2 1. Зөөлөн буцаад эсрэг талд. 3 2. Чарли хаан сумж энэ хаан тухгүй байна. Тэр газраа төвлөрүүлээд амьсгалаа араас үргэлж. Зөөлөн буцаад эсрэг талд. Зөөлөн буцаа. За, дээш. За, цээжээрээ хойшлоод, за нуруугаараа нумраад дээшлээд. За, зөөлөн буц. Дарагдсан дээрээ. Зөөлөн буцъя. За, дахин баруун тал руугаа зүүн гараа алдлаад зүүн зүйтэй. Аль болох дээш нь хойш. Гурван, хоёр, нэг, буцлаа эсрэг талд. Нүрийг болж байгаа эрүүгээ сул. Нүд тойрсон цөөхөө сул. Хоёр. Нэг, зөөлөн сул. За, мөрийг эргүүлье. Нэг. Хоёр. Гурав. Хоёр гарыг баруун талдаа. За, дахиад баруун тал руу. Баруун талдаа аваад баруун тал руу. Мөрийг сул. Баруун чихээ баруун мөр рүүгээ юу бөөрөх гээд байгаа юм шиг мэдрээ. Эрүүгээ доош нь баг зэрэг. За, толгой урдуураа буцаад эсрэг тал. Зүүн чих зүүн мөр рүүгээ юу үүрэх гээд байгаа юм мэдрээ. Толгой урдуураа буцаад гарыг суллаа. За, дахин мөрийг дүүрье. Баруун гар нурууныхаа ард талд байрлуулаа. Зүүн гар баруун өвдгөн дээр цээж эхлээд нээлгээ хойш унавшруулаа. Харц баруун мөр мөрийгөө хойш. Амьсгал авах бүртээ баруун гарыг тулаа цээжийг нээгээд гаргах бүртээ мушгилтаа тулна. За, толгой зөөлөн буцаад бие буцлаа эсрэг талд. Эндээс амьсгал аваад цээжийг нээгээд гаргал. Эрүүгээ мөрдөөгүй нэг шугаманд аваачих чамайг дээр итг. Толгой буцаад. За, хоёр гарыг дээш нь сунгаж байгаа зүүн гар ташааныхаа хар талдаа зүүн талдаа. За, далийсан ч хамаагүй тохойгоор нь бүтэн байрлуулж. Хүн дээрсэн ч хамаагүй. Тийм, яг хүн дээрэхгүй байх нь гэж байна тийм. За, гараа дагзан дээр аваад дээшээ хараад. За, 3 цээжээ нээж өгөөрэй. 2 1 шулуун. 3 2 1. За, энд газар хүрье. Газар хүргээд За, дээш нь сунгалаа. За, газар хүргэх гээд хичээ. Ингээд Зүгээр хүргэчих юм уу? Аа. Ингээд буцаагаад аваад байгаа. Хүргээл аваад байгаа. И хүргэх үед нь жоохон сунж байгаа зү. Ийшээгээ. Аа, тэрийг мэдэрч хүргээд буцаагаад дээшлүүлээд 2 1. За, тийшээ бус. За, эхлээд ингээ хүн дээрээ тавьчих. За, тэгээд хөлнийхөө байрлалыг сонсгож. За, тэгээ ингэхдээ ташаагаа улам доош нь түлхээ гэж. За, дагзан дээр авлаа. Дээшээ цээж инээгээд 3 2 1 шулуун 3 цээж инээгээрээ зүйтэй 2 1 сунсан хэвээрээ доор хүргэлээ. Буцаад дээш зүйтэй сунсан хэвээрээ доор хүргэлээ. Дээш. Сүүлийнх доор хүргээд за дээшээ түлхээд буслаа. За яг трапез бусын төгсгөл ийшээ ингээ Тийм байна тий. За. За мөрөөр суллаад. За энийг авч. Блокон дээр ингээд суух. За тийм тий. Та яа болстер захиалсан уу? Болстер захиалаагүй. Чам руу хараад суuna тий. Тэг. Өөрөө л тийш харж. За эхлээд дээрээс доошоо. Хоёр, гурав, дөрөв, хэвлэгээ тав, 6, за 20 удаа. 8, 10. За тэр амраад 10 удаа. 10 9 цээжийг энийг гоё нээж өгч өгсөн. За тоолоор. 5 хэвлийгээ татаарай. Хар сүлийг гуйад. 1. За сул. Араас ихсрээд. За ардаасаа. Тэр чинь л амар шүү дээ. Хин одоохон өмнө йога хийлээд Йога нэхийн өргөж үү? За йога. Юм билээ шүү. За. Энтэйгээ нэг өндөр шалж чадчих. Тэгээд өгч. Тийнейж хүүхдүүдийн нойр амар юм биш. За яа яг ижилхэн унтсан 11 1 гээд Одоо тэгэхээр ирж байгаа. Сая одоо ирж байгаа. Гэхдээ нойр ихтэй хүүхдүүд байдаг юм шүү. Би тийнейж байхдаа ч унтдаггүй. Унтдаггүй байсан. Аа. Би бас нэг айхтар унтаад байсан санахгүй. Манай дүү бол сайхан унтдаг байсан. Манай эгч одоо ч 30 гаруй бэлэн зүгээр явж байгаа тэгэл унтчих заяа. Баатраа матар тийм нойртой хүмүүс байдаг юм шиг. За 3 4 5 Мм. Юм та нар юм аа. Оо энэ байна миний хөө энэ байна. Энэхүү амьсгаа солиорой, цэвэрхэн амьсгаа. Хэвлэгийн татаараа нуруугаа хойш нь. За, дахиад 10 10. Юу 10 10 гэж. 8. За, дээш нь 7. Хэвлийгээ тат 6 гараа байна. Энэ ажиллаж байгаа юм. За, явахгүй. Tricep. За, 3, сүүлийн 3. За, 3. За. За, нөгөө талдаа. Үгүй, за, 3. 1. Амьсгалаа гарга. За, ойрд хийгээгүй юм болсон биш. 40 мөч хийгээсэн юм шүү дээ. Тийм шүү дээ, тий. 30 40-аараа хийгээгүй болох уу Чи чаас. нэг 20 л хийе. За, жоохон доошлуулъя. Энийг үү? Аа, наа. Тэгээд хар сүлийг хумиад хэвлийг татаад нуруу руугаа тэгэж ингэж хотойр хойш. 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 4, амьсгаа гаргая. 6 7 8 9 10, дахиад 5 5 4, хэвлийгээ татъя, 3 2 1. За, соль. Энийг би арай яатсан юм шиг байна. Түрүүний баруун талаа бүр хэтэрхий арай богинохон барьсан байсан юм шиг байна. Тэгээд суулгах гэж чадахгүйсэн юм мэт. <laughs> За, ширээ байрлалаа мөрөө халуучлаа. Баял өнөөдөр бие бэлдэж байгаа. Фаворита Жануш ирсэн санаа гэдэг байрлал. Юу юм бэ тэр? Ингээд сууж байгаа зүгээр эндээсээ хөлнөөсөө ингээ барьдаг. Барих юм уу? Аа, энэ энтэйгээ барих гэж үздэг байсан тий? Тий. Аа, за. Энэ чинь хөлний дотор тал сууна, биеийн хажуу тал сууна, цээж ингээ нээсэн байрлал. Тэрэндээ бэлдээд явж байгаа гэсэн. За, хүр муур явлаа, нуруугаа нэг амраагаад бүгдийг жоох урагшлаа. Амьсгал авлаа. Гаргаад ахар сүлийг хумиад хэвлийг татаад толгойн зүгээс суллаа. Авлаа. Цээжийг нээгээд мөрийг чихнээс холдуулаа гаргалаа. Ахар сүлийг хумиад толгойн зүг доош авлаа. За, нурууны доод хэсгийн өвдөлт нь яаж юм? Аваад гаргалаа. Гайгүй гэзээ чангалахаар гайгүй. За, дахиад сүүлийнх аваад гаргалаа. Хоёр гарыг урагш нь явуулаад папи байрлал хэвлийг чангалъя. Дух газар эсвэл эрүү газар хэвлий чанга цээжийг нээж өгөөд 3 амьсгалаад 2 1, буцаад босоод ширээ байрлал орлоо. За, эндээс баруун гарыг дээш нь өргөө, зүүн суган доогуур оруулаад зүү сөглөх байрлал. За, толгойн зүүн газар сул, зүүн гар зүүн гараас түлхээд зүүн ташаагаа хойшлуул. За, ийшээ сунж ирв. За, 3 2 1. За, зүүн гарыг тулж байгаа дээш өндөр хэвлийгээ татаж мэдрээрэй. Эсрэг талдаа зүүн гарыг дээш нь өргөлөө. Баруун суган доогуур оруулаад хэвлийг татъя. Баруун ташааг хойшлуулъя. За, 3 2 1, баруун гар буцлаа тулж байгаа дээшээ зөөлөн хөндөөл. Амьсгал аваад хотойлоо. Гаргаад бүхэл. За, эндээсээ зүүн хөлийг ийш нь тавилаа, баруун хөлийг ийш нь тавилаа. Зүүн хөл төд гадагш нь эргүүлээд. За, үсгийн өвдөгний харалтаа. Баруун үсгийн бүтэн тавь. Баруун үсгийн өвдөгний харалтаа. Үсгийн. Аа, за. Тэгээд ташаагаа урагш нь түлхэж өгнө. Ташаагаа урагш нь түлхээд баруун гал дээш. Дээшээ, дээшээ, дээшээ. Дээш. За, одоо зулаа өрөө чиглэлтэй суу. Ташаагаа урагш нь сайн түлхье. Аа, харц баруун гар руу. 3 2 1. Зөөлхөн бослоо. Шууд төн дээрээ тулаад хоёр гарыг алдлаа. За, баруун хөл байг шулуун хэвээр ингэж байж байгаад за, тэг ингээд босож байгаа гэсэн үг. За. Ингэж байж байгаа. Ингээл боссон. <laughs> За, жоохон ийшлэх юм уу? Энэ хөлний яг энэ байрандаа байж. За. Наашаа харч. За. За, зүүн гар зүгээр авлаа. За, энэ гуян дээр ээж болно, шилдэн дээр ээж болно. Дээшээ хажуунаас онгол хажуу тийш. За, бүр яваад байгаа. Шагаандаа хүрэх гэж юм шиг. Зэж энийгээд яваад байгаа. За, тэгж байгаа бүр газар бууж болж байвал газар харах гуяны харалтаа доор ч юм шилднийхээ харалтаа доор тулаад тийш. Цээж энийгээр 3 2 1. За, тийш. За, ийшээгээ сунж мэдэрч байна. За, буцаа шигээ байрлал руу орлоо. Эсрэг талд. Ташаагаа урагш нь сайн түлхэж өгөөд. За, харц баруун гар руу, зүүн гар руу. За, зүүн гарнаас нь хүн татаад байгаа юм шиг баруун зүүн хөл газар руу мөн бат бөх. Биеийнхээ хажуу талыг тэр чигт нь сунгаж байгаа. Ташаа урагш нь түлх. Зүйтэй. 3 2 1. За, түлхээд бослоо, хэвлийгээ чангалаа, баруун буян чангалаа. Зүйтэй. За, эсрэг тал руу. Баруун гар дагзан дээр аваад хажуу талаас. Зэж энийгээ ташаагаа урагш нь түлхээр. Тэгэхээр нумрахгүй. За, 3 Энэ дээр тулж болж. Ташаа урагшаа. За, хажуу тийш. За, хажуу тийш. Хойшоо биш, хажуу тийшээ л яваад. Байж байгаа. Энд нэг юм тулсан. Авчуулаа. За, энийг ингэх юм уу? Ингэвэл болох гээд байгаа юм биш. Лалах. За, ширээ байрлал руу орчих. Ямар ч сунгацсан. За. Үгүй за байж байгаа. За, эхлээд та жоохон бөхтийж байгаа юм шиг ингэ явлаа гэж бодох юм уу? Доош. Эндээ очичоод цээж энийгээ хажуу тийшээ энэ хажуугийн сунгалтыг мэдэрч байгаа гэсэн. За. Чадчих байгаа л юм байна. За, дахин ширээ байрлал руу ороод аваад хотоолоо. Гаргаад бүх илүү. Авлаа хотол. Гаргалаа. За, эндээс баруун хөл урд ирлээ. Зүүн хөл үү? За, зүүн хөл урд ирлээ. За. Баруун хөлөө түрүүнийх шиг өвдгөр нь ингэж тавилаа. За. Нэг. Өшөө суух уу? За, бас адилхан өсгийн өвдөгний харалтай байрлуулчих. Энэ хоёр ингээд ташаагаа урагш нь өсгийн өвдөг хоёр нэг шугам байх. Хэр зайтай? Агуу зайтай. Болж байна уу? Дахиад жоохон урагшлуулж болно. Ташаагаа урагш нь түлхье. За, 3 2. Хашаа урагш. Нэг. За, эндээсээ хоёр гараа эндээ тавиад. За, баярлалаа. За, энэ гуяны дотор талыг сунгаж байгаа гэсэн үг цайван хэсгийг. Тийм байна. За, сунж байна уу, олж байна уу? Аха, энэ сунж байна, энэ өвдөж байна. Аа, өвдөнө тэгвэл. За, 3 2 1. За, бослоо. За, шууд эсрэг талтай хийчих. Энэ хөл. Аа, өвдөг хэсгийг харалтаа 90 градус. Доошоо суулаа. Нэг. За, тэр юу хөнжил байгаа юм танд? Аа, Энэ биш юм шиг тий. Наа хөнжил болон байгаа та. Аа, өвдгөнд ороо тавих уу? Тэр цагаан алчуурыг авчих. Энэ үү? Аа. Аа, өвдгөнд Таны өвдгөнд ороо. Аа. Тэгэхгүй бол ингээ хажуу тийшээ явах юм бас хэрэггүй. Өвдөгний яг дотор талын юм. Жоохон наашлал гаруй үлээ. За, энэ ойртох юм шиг. Аа. Аа. За, 3 2 1. За, хоёр гар буулаа эндээ барилаа. Зүүн тал өвдөх нь яаж? Аа, бас жоохон өвдөж чинь гэхдээ баруун талын бол гайгүй. Тэгэхээр баруун тал бол асуудалтай болохоор тэгж. Чанга байгаа болохоор. 3 2 1. Буцаад бослоо. За, тэгэхээр ширээ байдал дээрээ. За, дээш гараа хэвтэж. За, эхлээд зүүн хөлийг улаар нь тавьж байгаад баруун хөлийн шилдний араас барилаа. Гурав. Хоёр. Нэг одоо зүүн хөлийн шулуун хийлээ. Зүүн өвдөг шулуун, гурав, баруун өвдөг шулуун, хоёр. Нэг зүүн өвдгөө та нуглаад улаар нь газар тавилаа. Баруун шагайгаа зүүн өвдгөн дээрээ тавилаа. За, урилгоо татлаа. Хоёроо гурав. Өөж. Зорсон ч. Энийг эсвэл эк хэлэхэд эндээс хоёр гараа барь. Доор. Аа. Эк хэлэхэд өөр лугаан ингэ түлхнэ. Аа. Тэгж. Ингээд татахаар яа. Тэгэхээр илүү орж байна. Тэр аль нь ч болно л доо. Ингэхээр л арай зүгээр хүчтэй өөр лүүгээ татаа арай сунж. Зөв. За, гурав. Хоёр. Нэг. За, суллаа. Эсрэг талдаа. Аа, энэ маань ч нэлээ өвчмөр байна. Баруун юм түнх ташаан илүү ах дуу. Миний зүүн хөлийн ар талын Тийм, тийм. Яг тийм юм шиг. За, шулуун. За, зүүн хөлөн дээр тав амьсгал яв. Гурав. Дөрөв. Дуу муугүй хийж байгаа юм шиг байна. Өө, тийм биш. Тав. За, шулуун жийгээд тэндээ барилаа. Up. It's about making space for what's truly meant for Аа, Льюис Хей гэсэн тэрний нэг юу YouTube дээр affirmation гэх You. Imagine trying to catch water with a clenched fist. It slips away no matter how hard you try. That's exactly how life works. The tighter you hold, the more you block the flow of what's naturally yours. Letting go isn't weakness, it's the ultimate act of trust. It's saying, "I don't need to control everything because I know the universe is already working in my favor." But why is it so hard to let go? Because your ego wants control. It tricks you into believing that if you just try harder, you can force things to happen. The irony is, control creates resistance, Би сонсч чадчих. And resistance keeps you stuck. Сонсонгоо. When you let go, you release that resistance and allow things to move effortlessly into place. This isn't about being passive. It's about surrendering the need to control every detail. It's about trusting the process, even when you can't see the outcome. Letting go means freeing yourself from the burden of what if and stepping into the ease of what is. When you let go, you don't lose anything. You gain clarity, peace, and alignment. You open the door for opportunities, relationships, and experiences that are far greater than anything you could have planned. Өвдгөө тавиад. Let go of control, and you'll finally feel the peace you've been searching for. Trust me, the universe has been waiting for you to take this step. Your mind is louder than it should be, isn't it? Racing thoughts, endless worries, and constant what ifs create a storm of noise that drowns out the universe's guidance. You can't hear the whispers of opportunity, clarity, or peace when your mind is filled with clutter. The truth is, your mind isn't your enemy. It's just overwhelming. Think about it. When was the last time you truly felt calm? Not distracted or numb, but genuinely at peace. A clutter Нэг иймэрхүү юмнууд яриад байдаг. Яг л нөгөө нэг би бясалгалыг нэг багш бүх ингээд бодлоо устгаа, бүх бодолгүй ингээд орш гэл, нөгөө mind нь өөрийнх нь бараг дайсан юм шиг ингээд тэрний төлөө эсрэг ажиллах гээд байгаа юм шиг бясалгал гээд тэгж яриад байдаг. Бясалгал бол үнэн хэрэгтээ хамгийн тэр нөгөө нэг wisdom, тэгээд одоо universe-ийн чамд тэр өгч байгаа лавлаа гоё гоё юмнуудыг, мэргэн idea юу гэдэг, бүх зүйл чамд орж ирэх, чи хамгийн оновчтой шийдвэр гаргах тэр нөхцөлд чамайг аваачна гэж үзээд байгаа байхгүй. Тархи нь хамгийн ийм сайнаар ажиллана гэсэн. Тэгэж чадахгүй нөгөө нэг олон бодол дундаа distract болоод живчээд байгаа гэсэн санаа. Энэ бас тиймэрхүү ингээд юм байна. За, суллаад. За, хоёр өдгөө тэврье. За, нурууныхаа доод үеийг эргүүлээ. За, гараа тавьж байгаа зүйл баруун тийш. За, зүүн тийш. За, хэдүүлээ нуруугаа дугуйргаж өгье. За, баруун өвдгөө зүүн дээрээ тавилаа. За, ингээд зүүн шанаасаа барилаа баруун гараараа. Энэ шаан ганц. Тэгээ энэ гарнаасаа эндээсээ барилаа. За, тэгээд доош. За, миний талаар дугуйрлаа. Миний хүчигдэл дугуйрсан. Аа, нөгөө бариач бариулаа. Тэгээд эртээд уржигдар нь нөгөө өөрөө нэг ингэсэн штэ. Тэгэхэд бас аймар гоё дугуйрсан. За, суллаад эсрэг талдаа. Зүүн талаараа зүүн гараар баруун хөлнөөсөө барьж байгаа. Чиний бас дугуй. Ер нь л дугуйт юм даа. За, босоо суулаа. Хоёр гар тавилаа доош харсан хурал. Хөлийн ард талаа нэлээд авцсан. За, хоёулаа өнөөдөр заавал тийм виняса, тэрний дараа тэр гээл байс гээл могоо чатуранга сунаахгүйгээр өнгөхнөөр тэгэхдээ эвтэйхэн сонголтуудаа хийж байгаа. За, хөлийн ард талаа нэлээд сайхан сунгаад цээжийг нээгээд 3. 2. Нэг өлмий дээр өндөр гарч байгаа. Баруун тал руугаа, зүүн тал руугаа өсөхийг үргэлжлээд байна. За, яг нөгөө хажуугийн сонголт хийгээ гэдэг хэсгүүд санаж байгаа. Бол бид нэр сайн сонгож байна. Дахиад нэг талдаа хийж. За, доош гарсан нохой. За, эндээсээ баруун шагаанаасаа зүүн гараараа бариад цээжээ нүрнэ. За, эсрэг талдаа. Баруун хөлийн ард талыг сунжраа өндрөө цээжээ нэгэ. За, гараа хойш нь өөр рүү алхуулаад хагас өндөр байрлал. За, хөлийн хуруунаасаа барь. Болтот. Хөлийн ард талыг сунгаад харц урагшаа. Хөлийн ард тал сунж ийшээ хаттай. Аа, нэг цээжээ. Аа. За, 3 2. Өвдгөө чангалах уу? Чангалсан. Биеийнхаа жин урагшаага өлмээр байгаа. Хөлийн ард тал бүр илүүтэй сунж байгаа. Тэгээ гоё цээж гараараа татангаа цээж инээ гээд. 2 1 өвдөг нугалаад. За, тоогоо суллаад доошо буцна. За, эндээс хагас өндөрлөлтөө зүүн гарыг дээшээ. За, цээж инээ. За, буцлаа эсрэг талд. Цээжийг нээгээд. За, доошо буцлаа. За, доошо маласана байрлалаар суулаа. За, бөөрийн суудал шагаанаас ингэ хөлийн дотор талаар давсагных болохоор хөлийн ар талаар явдаг гэсэн. Тэр YouTube дээр Brain and Body ч билүү .com ч билүү нэг тийм меридиан сувгийн дагуу дасгалууд оруулдаг. Stretch power гэж ангилахгүйгээр бөөрний меридиан, давсагны меридиан гэж тэгж дасгалууд явдаг. Баруун гарыг дээш нь өргөө. За, зүүн гар баруун гарыг холбоо барьлаа ард талд. За, тэгэхээр йогийг нэг төрлийн бясалгал гэж үздэг. Мөн бясалгал болгож өөртөө хийж чадчихвал маш сайн. Тэгэхээр юу бясалгал хийдэг юм гэхээр хэрэггүй олон бодол, distract, төлөвлөгөө, шүүмжлэл, план, за тэр бүгдээс майндыг чөлөөлөөд яг өөрийнхөө төвлөрөх ёстой өгөгдсөн өгөгдөл, за тэр амар амгалан төлөвтөө өөрийгөө аваачсанаар ирээдүйдээ илүү оновчтой шийдвэрүүд гаргаж илүү бүтээмжтэй гэж ярьдаг шиг. Майндаа бүтээмжтэй ажиллуулна гэсэн үг. За, эсрэг талд. Тэгэхээр эхний хамгийн эхний хийж нь нөгөө олон distract болоод байгаа бодлуудыг санаа зовнилууд төлөвлөөд шүүмжлээд байгаагаа хамгийн эхнийх нь ажиглана гэдэг. Би ажиглая, бодлоо ажиглая, тэгээ ажиглаад сууна гэх. Нээрээ би чинь ийм олон юмн дунд бужигнаад явж байгаа юм байна гэдгийг эхлээд ажиглаж мэдэх. Тэрийг мэдээгүй хүлээн зөвшөөрөөгүй цаг тэрнээсээ гарч чадахгүй. Эхний ээлжинд ажиглаж хүлээн зөвшөөрөх. За, хоёрдугаар дараагийн алхмууд нь багасгах, өөрийн эерэг бодлоор тэр сөргөө солих, илүү олон эергүүдийг за бүр явандаа яг хөгжүүлэхийг хүсээд байгаа руугаа нэг үзэр сэтгэлээр төвлөрөөд тэрийгээ бүр ингэж төгөлдржүүлэх ч юм уу. Тиймэрхүү юм өгдөг. За, буцлаа. Зүүн хөлөн дээрээ суугаад за баруун хөлөн дээр. Ийшээ. Аа, тэг нааш гарцсан. Э тэл гэж болно уу эсвэл өлгөн рүү Ж гэж болно уу эсвэл Э тэл гэж болно. Энэ өвдгийг аль болох ийш ингээд тийм л хийж. За, хүмүүс бүр суугаа энэнээсээ барьснаа ингээд, за эндээсээ бариад ингээд цээжээ нээгээд, за ингээд янз янз хийдэг байх. Хоёулаа чи ингээд Ингэхэд байдаг шүү тий. дээ. Суудаггүй шүү дээ. Суудаггүй шүү дээ. Тийм гэж. Яагаад байдаг юм бол чинь? Бөгсөө даахгүй. Том бөгстэй байдаг болж таарч байна. Даахгүй. За, юун дээр бай тэгвэл? Өлмийн дээр юу? Аа за. Өлмийн дээр зураг авахулдаг pose үүд байдаг шүү дээ. Энийгээ бүр ингээд martial arts шиг ингэж болдог. Энэ тулж болох юм уу? Хэцүү. Тулж болж. Сонин шүү. Малаа санаа хийж болоод идэв гэж. Ингэж суудаг хүн. За, гол нь хоёул энийг сонгох гэдэг байгаа юм. Энийг тэгвэл жоохон арагшлуул. Аа. Тэгээд өсгийгөөр э тэлэгжиж энэ бол ингэж сууна. Тэгээд энэхүү гадагшаагаа бичиж. За. Аа за, одоо гоё. Сунж. Одоо гоё сунж. Аа зөв. Наа сунгалдаа л мэдрэх гээд. Энэ одоо яагаад <laughs> жирэмсэн хүмүүс л ингээд онголдчих гээд тийм сунж чадахгүй. Аа тэгвэл гэдсэндээ байгаа ах, бөгсөндөө биш. Тэ? За, урдуур явъя. Харин. Гэдэс сул байна даа. Энэ ингээд нэг юм Тийм байна. дээшээ өргөөд энэ хөл дээрээ ингээд та гуй сул ингээд хойш унах гээд байна гэсэн үг. Тийм сайн тий. Цээжээр ингээд өөрийгөө өргөж татнаа л гэсэн үг. Энэ тал нь сунж гин үү? Сунж гин. Тал нь. Гоё. Өвдөхгүйгээр гоё сунж. Тэр энд нь л энэ хоёрт л нэг юм байгаад. Өчигдөр тэгээ ингээд цайв майв ингээд дарахаар Тэгсэн. юм байна уу? Аа. Аймар өвдсөн. Эмэгтэйчүүдтэй Эмэгтэйчүүд л их шиг болсон тий. Тэгсэн чинь бөөр бол гайгүй юм гэсэн. А нойр булчирхай нуруу үзээд яг энэ доод талын хоёулаагийн энэ жоохон өвдөж байгаа хэсэг шүү дээ тий. Энийг чинь нойр булчирхай аль гэх шиг болсон. Хоолтой холбоотой юм гэдэг юм бах та. За бослоо. Өлмийн дотогшоо. За зүүн гар туллаа. Баруун гар дээш. Хоол ер нь болж байна уу? Болно. Хоёр хүлчээ харин урд хоноо. За одоо. Аа, баруун нэрэл хойно юм шиг надад. За. Зүүн гарыг тулж байгаад баруун гар дээшээ. Уяа чангалаад хэвлийгээ чангалаад биеийн жингээ мөн адил бага зэрэг урагшаагаа өлмөө рүүгээ. Аа. 3 2 1 буцлаа. За гараа алгаар нь тул. Аа үргэлжлээ. Мөрнийхөө доромцлын хотой цээжийг нь. 3 2. За эрүүгээ дээш ингэж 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 Хүзүүрээ давхар орж байгаа. Тэгж харах юм чинь. За буцлаа. За одоо эсрэг гарын дээр аль гар явж байгаа юм? Энэ дээр хийсэн. Одоо тэгэхээр баруунаа өргөх юм шүү дээ тий. Тий. Тэгэхээр зүүн гараа шагаанаасаа зүүн гараа баруун шагаанаасаа барьж байгаа. Энэ баруун гарыг аль болох хойш нь авчиж байна. Хөөх ингэх юм уу гэж. Ингэж байгаа шүү дээ тий. Одоо энэ гарнаас ингээ энэ шагаанаасаа барина. Арай зүг байна. За гуйныхаа дотор талаас ээжээ барь. Гуйныхаа дотор талаас эргүүл. Гэхдээ энэ дээр гуйны дотор талаас барьснаас илүүтэй зүгээр хойш нь ингээ массаар нь ингээ гунигаас нь бараг илүү. За буцлаа. За хоёулаа ингээ мушгаа байрлалаа сайн хийгээ цээж нээгдээд байхаар ингээ нээгдээд л байгаа. Тэгээ сээр нурууны хэсэг чинь ингээ юу ороод л байгаа гэсэн үг. Ингээ аль болох хойш. Маш. Урагшаа. Биенийхээ жингээр урагшаа. Гэдэг мэт. За толгой. За, урагшаа алхаад алхаад ирлээ. Доош харсан. Тэгэл ар талаасаа. За, баруун хөлийг өвдгөөр нь нувлаад ташаагаа нээ. За. Нувлаад Ташаагаа нээгээ. нээгээд. За, эсрэг талд. Ташаагаа нээхгүй өргөдөө шүү дээ. Тэрний эсрэгээр нь ташаагаа нээгээ. Аа. За, буцъя. За, одоо эндээс баруун хөлөө ингээд тулж байгаа. Зүүн гараа өргөдөг. Тэгээ зүйтэй маш эсрэг талд. За, бие өргөрөө. Аа, зэж ийнэ. Аа, маш сайн буцъя. Зүүт. За, одоо л ийм юмнууд сурж байгаа л дараа нь гоё рийлтэй болно. Хөлөө өргөөл ингээл гэсэн эндээ тавиал эндээсээ ингэж болж ирээ. Тэгээд буцаал энэ хөлөө урдаа татснаа ингээ шууд бээ сууж байгаа. Тэгээд ийм рийлтэй болно илүү гэж. За, суулаа хөлөө. За. Эхлээд нэг сураад тэгээ сурчаад дараа нэг ийм тийм нэг хоббитой болно. Тийх байх та тий. Ингээ янз янзын сурчаад тий аа чадж байгаа юм болохоор гоё гоё янз янзын юм халбар байдал нь сая гэхдээ нэг хэсэг тийм бичлэг хийдэг. Гэхдээ тэр нь бас хүн өөрөө аюу гоё хөгждөг. Тэгээд харин тий. Жоохон эго өндөртэй байх юм бол гэмтэл мэмтэл өөр маш их гаж магадгүй. За, суугаад. За, эрүүхээ байр. Түүнээс ашигтай. За. Тэгээ тэр бөөрийн меридиан юу юу ч билээ. Аа, ингээд эсвэл ингээ нэг нэгээр нь газар руу юм уу. Ийшээ сунж байна уу цайм руу? Сунж байна. Тэгээд харахаар бөөрөн дээр жишээ нь эрвээхэй байрлал, happy baby байрлал. За, тэгээд ингээд сууж байгаа шагааг эргүүлэх юм уу? Энэ цэгийг л айгу өдөөж өгөх гээд байгаа энэ юм шиг байна. Тэгээд энэний урд тал нөгөө тагтаа байрлал хийж байгаад хоёр гар өргөхөөр энэ рүү ингээд аймар тэр энэ тэр дандаа энэ ингэж сунах тийм байрлал бөөрний меридиан гэж байгаа байхгүй. Тэгээд харахаар yin йог хийж байхад зүгээр ингээ йог хийж байхад би тэг зүгээр бүх юмны меридиан хийж байгаа байхгүй үндсэндээ ингээ йог чинь бүхэлдээ биеийг эрүүлжүүлэх зүйлээ гэдэг нь ингээ батлагдсан. Тэр одоо өндгөвчний үүлийн хат бол өдөрт бараг тэр нэг баян мөнх лөө нэг сонин зал. Тийм. Залуу өрхийн залуу байдаг шүү дээ. Тэр сонин маркетинг хийцэн тий. Аа. Тэр чинь ярихаараа ингээд өндгөвчний үүлийн хаатай хүүхнүүд ийм дасгалыг ингээ өдөрт бараг 200 удаа хийх гэж мгээл ингээл оруулах тэнгүүд яг зөв юмнууд оруулдаг. Гэхдээ энэ дасгалыг өглөө болгон 30 удаа хийгээд хамаал тийм амнаас ингэж ирнэ гэл ингээл хэн ч яг өглөө болгон хийхгүй. Тэгээ тэр байрлалдаа хийж сурахын тулд тэрний урьд талын байрлалууд гэж зөндөө юм байгаа. Тэгэхээр чи ингээд йог хийж байгаа чи үндсэндээ ингээд цогц маш тийм юм бүгдийг л хийж байгаа гэсэн үг гэдэг хүмүүс ойлгох хэрэгтэй юм л да гэж. Хоёр тал өөр байгаагаа маш их ажиглаж болж байгаа. Бүх байрлалыг хоёр талдаа хийн, тэнцүү тоогоор хийн. Одоо минийх ингээ зохиход энэ ингээ шууд зүгээр хүрээд байгаа мөртлөө энэ дуугарахгүй байх хэвээр, энд очихгүй байх хэвээр ингээд газар. Тийм байна. Минийх одоо ингэнгүүт энд л өвдөж байна. Зүүн тал нь ерөөсөө өвдөхгүй байгаа. Тийм, энэ аймар гоё сунаад гоё. А энэ болохоор жоохон яах хэвээр юм бол доо гэмээр ингээд жоохон Та одоо энэ байрлалд ингээ 15 минут хэрэгтэй байх юм уу? Зүг зүгээр. Гоё. Ер нь бол за баруун хөглөө сунгая. Я одоо манай гоё фавориттай чанар ширсэн санаа. Ямар ч урт нэртэй тий. Аа. Тэр нь болохоор тэд нар чинь бүгд ингээ жану гэдэг нь хөл гэсэн үг юм уу гээл. Эка пата гэдэг нэг өвдгийг нуглаад нэг одоо би үгнүүдийг нийлүүлээд тэгсэн заа яг ингээ хэлэх юм бол нэг өвдгийг нуглаад тухайн шилбэнд хүргэх байрлал энэ гэсэн тийм л уул нь бол тэрний бүгдээрээ тий санскрит хэлээр. За хоёр гарыг дээш нь өргөөд. Амьсгалын дасгалаар эхэлсэн чинь гоё юм уу? Тий, гоё. Сэргэж байгаа. Аа. Тэгээд нөгөө юу? Хоосон ходоод юм идээгүй. Хоосон ходоодон дээр хийхээр нөгөө юу маань их гоё. Аа. Капалабхати энэ тэр маань. Аа. Юм идсэн байхад яг хийгээгүй. Тийм. Юм идсэн байхад яг гоё хийж чаддаггүй. За, гараа дээш нь сунгаад аль чадлаараа уртаа тавил. За, болж байвал тохоо тавил. Энэ хөлийг дотогш нь унгаахгүйгээр дотор талаас сунгаж. Ийшээ хөтэ. Цээжин. Хэвтэх юм уу? Хэвтэж. Аа. За, дээшээ босол. За, хоёр гарыг дээш нь сунгаж аваад зүүн гараа баруун өвдгөн дээрээ ч юм уу байрлуулаад баруун гараа тэгээ зүүн гараараа баруун шаваа руугаа явах. Сүүлийн байн бариад байгаа. Амьсгалаа аваа цээжээ гаргаад хажуу талаас нь гадна талаас. Аа, ингэж биш. Маш сайн. Оо, маш сайн. Зүгээр гоё маш. Оо, маш сайн. 3 2. Оо, маш сайн. За, тийш. Энэ дээр ч юм ингэж чичрээд идэв. Тийм, юу хөрөхгүй. Толгой молгой шээ одоо хөрлөө штэ. За, нөгөө. Тэгэхээр энэ нөгөө нэг байрлалыг урьдчилж бэлдэнэ гэдэг нь бас аймар Харин тийм бие тэрэндээ ингээд дасгал хөдөлгөөнүүд хийгээд ингээд хичээл эхлэхэд л хажуу талаа сунгаж эхэлнэ шүү дээ. Би хажуу талаа, тэгэхээр нэг байр дээр хийхийн тулд өмнөхөө асанануудыг хийж байгаад орох хамаагүй дутна гэсэн. За, энэ хашаа газар хоёулаа суу талаас хоёулаа газар. За, урагшаа. Эт дэлгэрээ. Гадааш. За, тийш хөдөл. Сунгаад. За, нөгөө талд. Амьсгалаа аваа. Гаргалаа. Хөрс зурд. Гадна талаас. Авлаа. Оо, маш сайн. Авлаа. Оо, маш сайн. Баруун тал илүү чанга байгаа. Цээж нээгдэхэд. Оо, маш сайн. За, хоёр хөлөө тэнийлгээ суулаа. Нийлүүлээд үү? Үгүй ингээд. Аа, за. За, аль чадлаараа нээгээд шууд ясан дээрээ урагшаа. За, мэдээж хасыг газар хүрэх гэж байгаа юм шиг урагшаагаа сууж байна гэсэн. Үг зүгээр. Oh, sorry, зүгээр. Аа, үгзээ тэгээд эт тэл үсгээр угааж. Аа. За, тэгээ урагшлаа. Гараа дээш нь өргөж байгаа. За, урагшаа хам руугаа юм түлхэж байгаа юм шиг түлхье. За, нөгөө нэг ар цэгээр бол юм булчин гэж хагалъя. Амьсгалаа аваа. За. Хоёр гэж гадагш гэж өгсөн. Оо, маш. За, амьсгалаа аваад гаргаал цээжээ юу тухай газар хүрэх гэдэг юм шиг гараа урагшаа сунгаж болно шүү. Маш амьсгал авлаа. Авлаа.. Хүчтэй байж болохоор бол гурван амьсгалын дараа аваад. За, тийшээ бас. За, гадна талаас нь дээр. За, ингэ. Жоохон урагшлах уу? За.